Нөгөө хэлдэг штэ, нэг зөв хүний үйлдэл нүднээс далд ч гэсэн зөв байдаг гээд. Одоо ер нь хотынхоо төлөө их сэтгэлтэй, одоо жижиг зүйлийг ч гэсэн одоо хотынхоо төлөө гэдэг тийм л нэг хотынхоо төлөө тоглодог. Эргэн өөр ухамсартай байх хэрэгтэй. Манайхан ч нөгөө айгүй ухамсар муутай шүү дээ. Автобусанд ядаж нөгөө цөөнхөө удаан бариад орох ч юм уу, тийм. Иймэрхүү жирийн юмнуудыг л хотын соёл гэж хэлэх байх. Тэгэл бие биентэйгээ ямар ч л ярьсан найрсаг хандахыг л, төвөг болохгүй байхыг л, хүмүүстэй бие биендээ төвөг болохгүй байхыг л хотын соёл гэж. Хаа хамаагүй газар хогоо хаяхгүй ч гэдэг юм уу, нууц дээр хаа тамхины шиш хаясан тиймэрхүү хүмүүс ер нь бол хотын соёлтой иргэн л гэж. Яг тэгээд мэдээж харьцаан дээр мэдээж соёлтой. Тодорхой өөртөө нэг хүмүүстэй харьцах харилцаан дээр нэг уучлаа баярлалаа гэдэг хэлчихдэг ч юм. Боловсон даруй төлөв хүмүүжилтэй энэрэнгүй байвал зүгээр. Ер нь манай залуучууд тийм байж чадчих. Чадахгүй байна. Биеэ зөв авч явах. Тэгээд олон нийтийн газар яг ингээд үг хэлээ бодож явах. Ер нь тиймэрхүү дээ.